Баярлалаа, Social Line үргэлжилсээр бид энэ удаа бэлэг нуух болно. Харин үйлчлүүлэгч та бидний нуусан бэлгийг олох болно. Бид яг одоо Unitel-ийн Өргөө хоёрын салбар дээр ирсэн байна. Энд бид нар бэлгээ нууна, харин хамгийн түрүүнд хүрэлцэн ирж зөв кодыг хэлсэн үйлчлүүлэгч бэлгийн эзэн болох болно. Бид Facebook хуудаснаа хаана болон ямархуу заавраар бэлэг олох талаар оруулсан байна. Таны нууц код юу вэ? Үгэл чин сэтгэлээсээ тусалдагт баярлалаа. Чин сэтгэлээсээ олон хүнд тусалдагт баярлалаа. Бүх зүрх сэтгэлээсээ түнд баярлалаа. Манай Unitel группийг сонгосон танд баярлалаа. Та үйлчилгээний ажилтнанд хэр их баярлалаа гэж хэлдэг вэ? Одоо тэгвэл хамтдаа баярлалаа гэж хэлсэн хүмүүстээ гоё бэлэг өгч гэнэтийн бэлэг барьцгаая. Сайн байна уу? Та танд ямар туслах? Тэгээд эсвэл тэгээд вебсайтаар ороод холбогдох юм тий. Тэгээд та 40 мянган төгрөгийн барьцааг байршуулахад шууд 20 мянган багц руу шилжиж болно. За, баярлалаа. Баярлалаа. Та надад баярлалаа. Үйлчилгээний ажилтнанд баярлалаа гэж хэлсэнд баярлалаа. Та түр сууж байгаарай. Энэ манай зүгээс танд өгж байгаа гарын бэлэг байгаа. Баярлалаа. Баярлалаа. Баяртай. Баяртай. Баярлалаа гэдэг үг яг л гэнэтийн бэлэг шиг хүмүүсийг баярлуулж байдаг. Unitel-ийн Баярлалаа сошиал аян үргэлжилсээр бид маш олон хүнийг баярлуулахаар бэлдсэн байна. Харин та хэнийг баярлуулах гэж байна?